Орой мэдрэг үзэгчдээ MBC NEWS Мэдээллийн хөтөлбөрийн мэгмар гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Бүгд найрамдах Солонгос улсад гэрээгээр ажиллах иргэдийн бүртгэл маргааш эхэлнэ. Аймгийн цагдаагийн газарт 3 дугаар сарын 4-өөс 3 дугаар сарын 10-ны хооронд гэмт хэрэг зөрчлийн шинжтэй 45 гомдол бүртгэгдсэн байна. Улс аймгийн хэмжээнд 3 дугаар сарын 6-ны өдрийн байдлаар 44951 толгоймол хоригдсон байна. Бүрд нэгдсэн арга хэмжээ үргэлжилж байна. 2019 оноос эхлэн татврын алба бүхэлдээ татврын удирдлагын нэгдсэн систем хэмээх програм төлөвлөлөө. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Хөтөлбөр нийгмийн хамгаалтын яам бүгд найрамдах Солонгос улсын хөтөлбөрийн яамны хоорондын хөтөлбөр эхлэх зөвшөөрлөх тогтолцооны дагуу бүгд найрамдах Солонгос улсад ажилчид илгээх гэрээний дагуу 15 дахь удаагийн солонгос хэлний төвшин тогтоох шалгалтын бүртгэлийг маргааш эхэлнэ. Бүгд найрамдах Солонгос улсад хөтөлбөрийн гэрээгээр ажиллах хүсэлтэй иргэдийн бүртгэл маргааш эхлэж байна. Тус улсыг зөрөх хүсэлтэй иргэдийг хөтөлбөр хадгаламж үйлчлэгээний газрын 106 тоотод 3 дугаар сарын 13-наас эхлэн 15 хүртэл бүртгэнэ. Бүртгэлд хамрагдах иргэд 18-аас 39 насны буюу 1979 оны 3 дугаар сарын 4-өөс 2001 оны 3 дугаар сарын 13-ны хооронд төрсөн Өвс аймгийн харьяалалтай байх ёстой юм. Солонгос улсад өмнө нь ажиллаж амьдарч байсан тус улсаас албан гаргах арга хэмжээ авахулж байгаагүй. Монгол улсаас гарах эрхээ хязгаарлуулаагүй зэрэг шалгуурыг хангах ёстой юм а. За хөтөлбөрийн хамгааллын яам бүгд найрамдах Солонгос улсын хөтөлбөр эхлэх хөтөлбөрийн яамны хооронд энэ гадаад ажилтны хэлгийн харилцааны ойлголтын санамжлагын хүрээнд 3 сарын 13-наас 15-ны хооронд одоо 15 дахь удаагийн солонгос хэлний төвчний тогтоох шалгалтыг бүртгэж байна. За энэ төвчний тогтоох шалгалт нь бол ямар хөмс хамрагдах юм бэ гэхээр 1979 оны 3 сарын 14-өөс 2001 оны 3 сарын 13-ны хооронд төрсэн ийм одоо иргэн байна. Тухайн иргэн маань Өвс аймгийн харьяалалтай ийм иргэн байх хэвээр. За бүртгүүлэгч эрэхтэй бол тухайн иргэдүүд маань ямар өвчгөөр давчих юм бэ гэхээр иргэний үнэлэх гадаад паспорт мөн одоо 3.5-ыг харьцан 4.5 хэмжээтэй C зураг 2%, бүртгэлийн хураамж одоо $24 гэж байгаа. Тэрнтэй дүйсгэс Монгол мөнгөтэй ээж хөтөлбөр халамж үйлчлийн газрын одоо 106 тоот байд бүртгэж байна. За энэ жилийн хувьд бас манай аймагт бол ерөнхийдөө энэ солонгосын төвчнээ шалгалтын квот маань бага ирсэн байгаа. Одоо манайх бол энэ 13 14-д бүртгэх гэж байгаа. 14-д 13-д бүртгэх нь дуусах юм бол 15-д бүртгэх гэж юм уу тийм ээ. Тийм болохоор яг одоо квот нь байгаа болохоор яг энэ орнотын хэвлэл мэдээллийн хэрэгслээр одоо явж байгаа зарын дагуу хүмүүсүүд материалаа бүрдүүлээд хөтөлбөр халамж үйлчлийн газар дээр бүртгүүлэх юм бүрэн боломжтой байгаамаа. Бүгд найрамдах Солонгос улсад гэрээгээр ажиллах сонирхолтой 18-аас 39 насны залуус аймгийн хөтөлбөр халамж үйлчлэгээний газрын 7045 5030 9966 7040 утсаар холбогдож дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой юм. Бүртгүүлсэн иргэд 4 дугаар сарын 5-наас 6-ны хооронд хөтөлбөр халамж үйлчлэгээний газар дээр очиж солонгос хэлний төвшин тогтоох шалгалтын хуваарьтай танилцж Улаанбаатар хотод шалгалт өгөх юм а. Солонгосын талаас тавьсан босгоноо давсан шалгуулагчтай 2 дахь удаагийн ур чадварын шалгалтанд орох эрхтэй болох юм а. Мөн өдөр дэлгэрэнгүй мэдээлэл бол 7045 5030 9966 7040 гэсэн манай газрын одоо хариуцсан мэргэжлэнээс бол авах юм бүрэн боломжтой байгаа. За энэ тухайн одоо энэ бүртгүүлсний иргэд маань одоо эхний ээлжинд бүртгүүлээд 4 сарын 5-наас 6 сарын 6-ны хооронд одоо хөтөлбөр халамж үйлчлэгийн ерөнхий газар дээр энэ солонгос хэлний төвчний тогтоох шалгалтын хуваар гарна. За тэрний дагуу бол одоо хуваар гарсан газрын эдрийн дагуу болохоор Улаанбаатар хотод шалгалтаа өгнө. За энэ шалгалтын тухайн одоо шалгалтанд орсон иргэдүүд маань одоо солонгосын талаас тавьсан босгооноо давсан иргэдүүд 2 дугаар ээлжийн ур чадварын шалгалтанд орно. За ур чадварын шалгалтанд ороод тэнцсэн хүмүүсүүдтэй нь бол солонгосын талаас ирсэн аялын байрны захиалгын дагуу гэрээ байгуулж ингэж ажилтны илгээх бүрэн боломж үүсэж байгаамаа. За энэ дээр юу анхааруулах вэ гэхээр одоо иргэдүүд маань солонгос хэлний төвшин тогтоох шалгалтанд бүртгүүлнэ гэж одоо ирж байгаа. За ирж байгаа асуудал нь болохоор энэ одоо шалгалтын хугацаа гэдэг ойрхон байгаа болохоор ерөн солонгос хэл мэддэг тухайн шалгалтыг давах юм боломжтой. Солонгос хэлний төвшний нэртэй хүмүүсүүд маань бүртгүүлэх шаардлагатай байгаа. За ер нь бас манайгаа ерөнхий газар өгч байгаа чиглэл нь бол бас энэ одоо тухайн иргэдүүд маань солонгос хэлний мэддэг одоо өндөртэй хүмүүсүүдээс бүртгэх хэрэгтэй гэсэн чиглэлээ бас өгч байгаа. Тухайн өнгөрсөн жилүүд бол солонгос хэл мэддэг хүмүүсүүд маань бүртгүүлээ шалгалтанд тушаад ундаг $24 нь одоо ингээд одоо үгүй болдгийг ийм байдал үүсчихсэн болохоор одоо урд урдынхаа одоо гарч ирсэн юм дээр тулгуурлуулсан хэлтэй одоо тухайн солонгос хэлний шалгалт өгөх юм боломжтой усуудыг бүртгэж гэдэг хэвстэй бол чиглэл бидэд өгч байгаа.
Бүгд найрамдах Солонгос улсад хөдөлмөр эрхлэх хүсэлтэд иргэдийн Солонгос хэлний төвшин тогтоох шалгалтын бүртгэлийг маргааш нас эхлэн 15-ны хүртэл аймгийн хөтөлбөр халамж үйлчлэгээний газрын 106 тоотод бүртгэж эхлэх юм. Иргэд бүртгүүлэхдээ гадаад паспорт иргэний үнэмлэх, гадаад паспортны зураг 3.5-ыг харьцах 4.5 см хэмжээтэй 2 хувь зураг, бүртгэлийн хураамж 24 ам доллартай дүйцэх хэмжээний мөнгөтэй ирж бүртгүүлэх юм. Солонгос хэл мэддэг бол давуу тал болох юм. Энэ оны хувьд Солонгосын хүний нөөцийн газраас шалгалтын квотыг бууруулсан учраас аймгийн хэмжээнд 60 иргэнийг бүртгэх юм. Бүгд найрамдах Солонгос улсад ажилчин илгээх цорын ганц илгээгч байгуулга нь хөтөлбөр халамж үйлчлэгээний ерөнхий газар тул хөтөлмөрийн гэрээгээр ажиллахаар сонирхож буй иргэд залингийн шинжтэй хувь хүн байгууллагуудад хүртэхгүй байхыг албаны хүмүүс анхааруулж байна. Дараагийн мэдээ аймгийн цагдаагийн газарт 3 дугаар сарын 4-өөс 3 дугаар сарын 10-ны хооронд нийт 45 гэмт хэрэг зөрчлийн шинжтэй гомдолд ирснээс гэмт хэргийн шинжтэй 11 захиргааны зөрчлийн шинжтэй 34 хэрэг бүртгэгдсэн байна. Аймгийн цагдаагийн газарт 2019 оны 3 дугаар сарын 4-өөс 3 дугаар сарын 10-ны хооронд иргэн аж ахуй нэгж байгууллагаас гэмт хэрэг зөрчлийн шинжтэй нийт 45 гомдол мэдээлэл ирсэн байна. Энэ нь өмнөх 7 хоногоос нийт гомдол мэдээлэл 6 нэгжээр буюу 11.7%-аар буурсан үзүүлэлттэй байгаа юм. 7 хоногийн хугацаанд гэмт хэргийн шинжтэй 11 захиргааны зөрчлийн шинжтэй 34 гомдол бүртгэгдсэн байна. За Увс аймгийн цагдаагийн газарт 2019 оны 3 сарын 4-өөс 10-ны өдрүүдэд иргэд аж ахуй нэгж байгууллагаас гэмт хэрэг зөрчлийн шинжтэй нийт 45 гомдол мэдээлэл хүлээн авсан байна. За өмнөх 7 хоногоос гомдол мэдээлэл 5 нэгжээр буюу 11.7%-аар бол буурсан. За гэмт хэргийн шинжтэй гомдол мэдээлэл 11, зөрчлийн шинжтэй гомдол мэдээлэл 34 бүртгэгдсэн. За гэмт хэргийн шинжтэй гомдол мэдээлэл өнгөрсөн 7 хоногоос 3 нэгжээр буюу 37.5% бол өссөн. За юунаас хүний эрүүл мэндийн алдаж байдлын эсрэг гэмт хэрэг 3. За өнгөрсөн 7 хоногоос 1 нэгжээр өссөн. За мал хулгайлах гэмт хэрэг 1. За иргэдийн өмчийн хулгайлах гэмт хэрэг 2 бүртгэгдсэн өнгөрсөн 7 хоногт ижил төвшөнд байна. За зөрчлийн шинжтэй гомдол мэдээлэл 34 бүртгэгдсэн. Өнгөрсөн 7 хоногоос бол 9 нэгжээр бол буурсан. За юунаас согтуугаар тээврийн эрсэлж болоодсон зөрчил 7. За ингээд 4 нэгжээр бол өссөн байгаа. Гэртээ танхаарсан зөрчил 4 бүртгэгдсэн. Өнгөрсөн 7 хоногоос бол 7 нэгжээр буурсан. За бусдын биед халдах зөрчил 7 бүртгэгдсэн бол өнгөрсөн 7 хоногоос 2 нэгжээр буюу 40% бол өссөн. За хоригдсан зэгт тамхи татсан зөрчил 1 бүртгэгдсэн бол өнгөрсөн 7 хоногоос 1 нэгжээр бол буурсан. За хоригдсан зэгт арх согтуурлын зүйл хэрэглэсэн зөрчил 1 бүртгэгдсэн. За замын хөдөлгөөнөө бусад зөрчил нийт 2 бүртгэгдсэн бол өнгөрсөн 7 хоногоос бол 1 нэгжээр ингээд өссөн байна. За гэмт хэрэг зөрчил үйлдэгцэн нутаг дэвсгэрээр авч үзэх юм бол ховд сумд 2, зүүн говь сумд 4, хэрэг сумд 2, давс сумд 1, бөхмөр нь 2, тариал нь 1, өмдгов 1, улаан сумд 32 гомдол мэдээлэл тус үйлдэгцэн байна. За энэ 7 хоногт гэмт хэргийн шинжтэй 4 гомдол мэдээлэлд эрүүгийн хэрэг үүсгэж татгал саналтай 3 гомдол мэдээллийг прокурорын хяналтанд хөргүүлж ялах төлөвлөлт үйлдвэрлэх саналтай 3 зөрчил гэмт хэрэг хэрэгсгүүлэх саналтай 4 гэмт хэргийг прокурорын газарт хөргүүлсэн байна. За зөрчлийн шинжтэй 5 гомдол мэдээлэлд зөрчлийн хэрэг нээж зөрчлийн 9 гомдол мэдээллийг зөрчлийн шинжгүй нийслэлээр татгалзаж шийтгэрийн хуудасаар 17 зөрчилд 2 сая 810 мянган төгрөгийн тургуул оногдуулсан. За мөн архитектын цогтур захиргааны зөрчил гаргасан 34 хүнийг саатуулсан. Өмнөх 7 хоногоос бол 5 нэгжээр өссөн байна. За бэлэн бус тургуулаар 173 зөрчилд 4 сая 600 мянган төгрөгийн тургуул ногдуулсан. За тус цагдаагийн газраас энэ 7 хоногт гэмт хэрэг зөрчлөөс үржсэн сэргийлэх чиглэлээр замын цагдаагийн ерөнхий газар үржсэн сэргийлэх хилцээс зохион явуулж байгаа хүний эрүүл мэндийн эсрэг гэмт хэрэгээс үржсэн сэргийлэх 1 хурам 1 аяны хүрээнд за улаан суманд үйл ажиллагаа явуулдаг согтуурлын давталдаг үйлчлдэг тусгай зөвшөөрлөлтөд аж ахуй нэгж байгууллагын ажилчдад гэмт хэрэг зөрчлөөс үржсэн сэргийлэх чиглэлээр хууль эрх зүйн хэлтстэй хамтран сургалт зохион байгуулсан байгаа. Хүний эрүүл мэндийн эсрэг гэмт хэрэгээс үржсэн сэргийлэх чиглэлээр замын 1 хурам 1 минут уур болон ямар нэгэн байдлаар хэрүүл маргаан үүсэхгүй 1 минут л төвчээрэй гэдгийг бол цагдаагийн газраас уриалж байна. Тэгээ 1 хурам аянд иргэд минь дэг дээрээ гэдгийг уриалж байна.
Гарсан хэрэг зөрчлийг нутаг дэвсгэрээр авч үзвэл ховд суманд 2, зүүн говь суманд 4, Хиргас суманд 2, Давс суманд 1, Бүхмөрөн суманд 2, Тариалан суманд 1, Өмнө говь суманд 1, Улаангом суманд 32 гомдол мэдээлэл ирсэн байна. Өнгөрсөн 7 хоногт гэмт хэргийн шинжтэй 4 гомдолд эргэн хэрэг үүсгэж татгалзах саналтай 3 гомдол мэдээллийг прокурорын хяналтанд хүргүүлсэн байна. Зөрчлийн шинжтэй 5 гомдол мэдээлэл зөрчлийн хэрэг нээж захиргааны зөрчлийн 9 гомдлыг зөрчлийн шинжгүй үндслээр хааж 17 зөрчилд 2 сая 810 мянган төгрөгөөр торгож 5 жолоочийн тээврийн хэрэгсэл жолоодох эрхийг нь хассан байна. Мөн архитан согтуурч захиргааны зөрчил гаргасан 34 хүнийг саатуулсан өмнөх 7 хоногоос 5 нэгжээр өссөн байна. Бэлэн бус тургуулаараа 173 зөрчилд 4 сая 660 мянган төгрөгийн тургуул ногдуулсан байна. Аймгийн цагдаагийн газар нь гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх чиглэлээр нэг хором арга хэмжээг сарын хугацаатай зохион байгуулж байгаа. Энэ хүрээнд Улаангом суманд үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгж байгууллагын ажилчдад аймгийн хууль эрх зүйн хэлтстэй хамтран гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх сургалтыг зохион байгууллаа. Дараагийн мэдээ. Манай аймаг 2018 оны жилийн эцсийн мал тоолгоор 3 сая 175 мянга 275 толгой мал тоолуулсан байдаг. Өнгөрсөн сард хүйтний ирж чангарсны улмаас аймгийн хэмжээнд 12 суманд хаваржилт хөндөрч малын хорогдол бий болж ирснээс хойш 3 дугаар сарын 6-ны өдрийн мэдээллээр хоригдсон малын тоо 44950 толгойд хүрсэн байна. Аймгийн хэмжээнд 1 сая 416,965 хээлтэгч мал тоологдсноос 3 дугаар сарын 6-ны өдрийн мэдээллээр 48,380 толгой мал төлөлөөд байна. Аймгийн хэмжээнд энэ сарын 6-ны байдлаар 44,900 гаруй толгой мал хорогдоод байна. Үүнээс адуу 907, тэмээ 24, үхэр 1657, хонь 19,872, яма 22,491 хоригдсон байна. Хаваржилт баруун сумууд болох Өлгийн Өмнө говь Тариалан сумдад хөндөрж байна. Өмнө говь суманд малын хорогдол хамгийн их буюу 11,390, Өлгийн суманд 5,784, Тариалан суманд 7,264 толгой мал хоригдсон байна. Нийт эзлэх хоригдлын хувь 1.4% байна. За малын хорогдол манай аймгийн хэмжээнд 3 сарын 6-ны байдлаар одоо нийт 3 сая 175,275 толгой мал тоологдсноос 44,951 толгой мал хорогдоод байгаа. Үүнээс болохоор адуу 907, тэмээ 24, өхөр 1657, хонь болохоор 19,872, яма 22,491 хорогдсон байна. Нийт малд эзлэх хорогдлын болохоор 1.4% байгаа. Үүнээс өвчнөр 709 толгой мал хорогдсон байна. За хамгийн хорогдолтой байгаа сум гэхээр Өмнө говь 11,391 толгой мал хорогдсон байна. Дараа нь Тариалан 7,264, Өлгий 5,784 гээд хамгийн хүндрэлтэй байгаа 3 сум энэ байна. Манай аймгийн хэмжээнд хээлтэгч 1 сая 416,965 толгой мал тоологдсноос энэ сарын 6-ны өдрийн байдлаар 48,380 гаруй мал төлөлсөн байна. Нийт төлөх малын хувь нь 3.4%-ийг эзлэж байна. Төлөв ажилт болохоор энэ онд сая 416,966 одоо хээлтэгч мал тоологдсноос 48,380 толгой мал төлөлөөд байгаа байна энэ онд. Энэ өдрийн байдлаар Үүнээс болохоор инг 15, адуу 8, үнэ 461, хонь 22,154, яма 25,749 төлөлдсөн байна. Нийт хээлтэгч малаас ээлтэгч мал эзлэх одоо төлөлтийн хувь 3.4% явж байна. Өнгөрсөн 7 хоногт Улсын онцгой комиссийн шүүрхай бүлэг хаваржилт хөндөрсөн баруун сумуудад ажиллаж малчдын нөхцөл байдалтай газар дээр нь танилцсан юм. Улсын онцгой комиссийн шүүрхай бүлэг малчдын нөхцөл байдлыг засгийн газарт танилцуулж буцалтгүй тусламжаар хөнгөлөлтөө үнээр өвс тижэл олгох санал тавьсны дагуу засгийн газрын тогтоолоор улсын нөөцөөс 400 тонн өвс, 400 тонн тижэлийг 50% хөнгөлөлтөө үнээр олгохоор шийдвэрлсэн байна. Монгол хэлний шалгалтын бүртгэлийг өчигдрөөс эхлэн баталгаажуулж эхэллээ. Шалгалтын бүртгэлийг автоматаар бүртгэсэн учраас ерөнхий боловсролын сургуулийн 12 дугаар ангийн сурагчид өөрийнхөө бүртгэлийг баталгаажуулж суудал болоод шалгалт өгөх анги танхимаа мэдэж авахыг боловсролын үнэлгээний төвөөс мэдээллээ. Эцэлдийн ерөнхий шалгалт өгөхөөр бүртгүүлэгчид нь шалгалтын өмнө монгол хэлний шалгалтыг заавал өгөхөөр болсон. Ингэхдээ 2 удаа өгөх боломжтой. Эхний шалгалт энэ сарын 23-нд эхлэх юм. Тиймээс бүртгэлээ баталгаажуулаарай гэж боловсролын үнэлгээний төвийн хэлтсийн дарга хамт хэллээ.
Монгол хэлний шалгалтын босгоо онооны хэмжээ 400, энэ оноонд хүрээгүй бол дахин шалгалт өгөх боломж бий. Хоёр дахь шалгалтыг 4-р сарын 20-нд зохион байгуулахаар төлөвлөжээ. Засгийн газрын 2013 онд баталсан тогтоолоор эсрэлтийн ерөнхий шалгалтын өмнө нийт бүртгүүлэгчдээс монгол хэлний шалгалт авах болсон. Ингэхдээ нэг удаа босгоо оноотой бусад жилүүдэд босгоо оноогүй зохион байгуулж байжээ. Эрүүл мэндийн даатгалын ерөнхий газраас 2019 онд даатгуулагчдад олгох зайлшгүй шаардлагатай эмийн үнийн хөнгөлөлтийн зардал 33.9 тэрбум төгрөг төсвөлж улсын хэмжээнд гэрээ бүхий 1017 эмийн сангаар дамжуулан шинчилсэн жагсаалтаар хөнгөлөлттэй эм олгож байна. Эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн 24-р тогтоолоор эрүүл мэндийн даатгалын сангаас үнийн хөнгөлөлт үзүүлэх зайлшгүй шаардлагатай эмийн нэр төрөл үнийн дээд хязгаар хөнгөлөх хэмжээг шинжилэн баталж энэ оны 1-р сарын 15-наас мөрдөж байгаа юм. Эрүүл мэндийн даатгалын байгууллага нь даатгуулагч иргэдийн хамгийн түгээмэл худалдан авдаг эмийг эрүүл мэндийн даатгалын цахим журын системд үндэслэн судалгаа хийснээр жагсаалтыг шинжиллээ. Судалгаанаас үзэхэд эмийн үнийн хөнгөлөлт авсан даатгуулагчдын 56.7%-ийг 50 буюу түүнээс дээш насных нь эзэлж зонхилон тохиолдох өвчлөл болох зүрх судас хоол боловсруулах замын чихрийн шижин тархи толгойн болон элэг цөсний эмийг хамгийн их хэрэглэж байсан толбогдуулан 60 гаруй нэрийн эмийн хөнгөлөлтийг хувийг нэмж 50 гаруй эмийн үнийн дээд хязгаарыг бууруулжээ. Шинжилсэн жагсаалтаар эмийн бүртгэлтэй холбоотой шалтгаанаар өмнөх жагсаалтаас хасагдсан өргөн хэрэглээний жортой нөхцөлөөр олгогддог 17 нэрийн эмийг нэмж цаашид зах зээлд нийлүүлэгдэхгүй буюу олгох нөхцөл нь өөрчлөгдсөн 29 эмийг жагсаалтаас хассан байна. Харин 2018-аас 2019 оны хичээлийн жилийн сурагчдын 3 дугаар улирлын амралт энэ сарын 23-наас эхэлнэ. Ингээд 3 дугаар улирал болон зуны амралтын хуваарийг хүргэж байна. Аймаг Сумаа Тосгон багийн сурагчдын амралт бүх ангийн сурагчид 3 дугаар сарын 23-наас 4 дугаар сарын 14-ний дуустал 3-7 хоног амрах бол газар зүйн бүслүүр цагуурын онцлог мал төлөх хугацаанаас хамааран тус улирлын амралтыг 1-7 хоногийн өмнө эхэлж болох юм а. Зуны амралтын тухайд 1-2 дугаар ангийн сурагчид 6 дугаар сарын 1-ээс 3-аас 5 дугаар ангийн сурагчид 6 дугаар сарын 8-наас 6-аас 12 дугаар ангийн сурагчид 6 дугаар сарын 15-наас эхлэн амарна. Нийгмийн даатгалтай холбоотой олон асуултыг иргэд бие биенээс асууж сураглаж чиг тавьдаг ч дийлэнх нь буруу ташаа мэдээлэл авах нь бий. Тиймээс энэхүү эрэлт төгсөлтийг харгалзан нийгмийн даатгалын ерөнхий газар иргэд даатгуулагчдад зориулан 7 хоног бүрийн даваа гарагийг нээлттэй өдөр болгон зарласан билээ. 2018 оны 4 сараас эхлүүлсэн энэхүү нээлттэй өдөрт ойролцоогоор 20-30 хүн хандан шаардлагатай мэдээлэл зөвлөгөө албаны их сурвалжаас авдаг бөгөөд шаардлагатай бичиг баримтыг бүрдүүлэх хаана хэрхэн хандах зэрэг бүхий л мэдээллийг нэг дороос авснараа таны цаг хугацаа хэмнэх давуу талтай юм а. Иргэн даатгуулагч танд нийгмийн даатгалтай холбоотой тулгараад буй асуудал байвал та нийгмийн даатгалын шимтгэлээ сайн дураар төлдөг бол өндөр насны тэтгэврээ удахгүй тогтоох гэж буй бол нийгмийн даатгалын ерөнхий газрыг зориорой. Мөн нийгмийн даатгалын шимтгэл төлөлтөө хянах нэрийн дансны мэдээлэл нийгмийн даатгалтай холбоотой хууль тогтоомж түүний өөрчлөлтийн талаар нийгмийн даатгалгаар утасны аппликейшнээр дамжуулан авах боломжтой. Иргэдийн санамсар болж онжгүй үйлдэлээс гол мөрний мөсөн дээгүүр тээврийн хэрэгсэлд зорчсноос болж осолдох тохиолдол гарсаар байна. Тухайлбал энэ сарын 9-нд хөвсгөл нуурын мөс сөмөрч автомашин живсэн гэсэн дуудлагаар Тус аймгийн онцгой байдлын газрын 90 хайх аврах салбарын албах хаагчид ажиллаж хөвсгөл нуурын мөсөн дээгүүр 3 цаа буг тээвэрлэж яваад цөмөрсөн УАЗ 451 загварын автомашин болон зорчиж яваад осолдсон цагаан нуур сумын иргэн 46 настай эрэгтэй З, 38 настай эрэгтэй Ч, 38 настай эрэгтэй Г, 38 настай эрэгтэй Ч нарын цогцсыг 3 дугаар сарын 11 өдрийн 10 цаг 27 минутаас 10 цаг 42 минутын хооронд автомашиныг 14 цаг 50 минутын орчим тус гаргасан байна. Түүнчлэн 3 дугаар сарын 1-ний өдрийн байдлаар Монгол орны ихэнх гол мөрөн тогтвортой мөсөн бүрхүүлтэй байгаа хэдий ч нуурын толио болон голын нийт уртын дагуу мөсний зузаан харилцан адилгүй байна. Цаашид мөсний зузаарлын эрчим буурч мөс хэврэх шиг тулад цаг хожих, зам төвчлэг зэрэгээр мөсөн дээгүүр явах, авто тээвэр хийхгүй байх, бага насны хүүхдээ гол мөрөн нуурын мөсөн дээр тоглоулахгүй байх, аж ахуйн нэгж байгууллагууд амралт зугаалгын арга хэмжээ зохион байгуулахгүй байж болцсошгүй эрсдлээс удирчлан сэргийлэх онцгой байдлын ерөнхий газраас анхааруулж байна. Дараагийн мэдээ тээврийн цагдаагийн албаны календарчлсан төлөвлөгөөнд тусгасны дагуу Ус аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн тасгаас энэ сарын 7-оос 4 дугаар сарын 4-ний өдрийг хүртэл
хурд нэгдсэн арга хэмжээг улс орон даяар зохион байгуулна ажиллаж байна. Тээврийн хэрэгслийн жолоочид та хурдаа замын хөдөлгөөний дүрмд заасны дагуу тохируулна. Хөдөлгөөнд оролцуул зам тээврийн нөхцөл хэрэг нас баралтаас уралсан сэргийлж багасгах бүрэн боломжтой юм а. Хурд нэгдсэн арга хэмжээний гол зорилго нь тээврийн хэрэгслийн хурд хэтрүүлэх зөрчил, түүнээс шалтгаалan гарсан зам тээврийн осол хэрэг, нас баралтай гэмтлийг бууруулах, урьдчилан сэргийлэн иргэдийн замын хөдөлгөөний дүрмийн талаарх мэдлэгийг дээшлүүлэхэд оршиж байгаа юм а. Хурд хэтрүүлэх нь альва осол хэрэг зөрчлийн гол шалтгаан нөхцөл болдог юм. Замын хөдөлгөөний дүрмийг жолооч нар сайн мэддэг байх шаардлагатай. Тэгвэл замын хөдөлгөөний дүрмд сургууль орчмын бүсэд дүрм зааснаар 20 км/цагийн хурдтай явах ёстой. Хэрв хэтрүүлсэн тохиолдолд зөрчлийн тухай хуулийн дагуу хариуцлах хүлээнэ. Хэрв иргэн жолооч та сургуулийн бүсэд заасан 20 км/цагаас 50% хүртэл хэтрүүлсэн бол 6 сар хүртэл жолооны эрхийг нь хасах хүртэл арга хэмжээ авна гэдгийг замын цагдаагийн тасгаас анхааруулж байна. Хурд нэгдсэн арга хэмжээний хүрээнд замын цагдаагийн тасгийн адвокатчид уртасгсан цагаар эргүүл хяналт шалгалтыг хийж ажиллаж байна. Мөн сургууль орчмын бүс, суурин дотор замд, суурингийн гаднах замд, мөн хороол дундах замуудад хурд хэмжигчийг байршуулан давхар хяналт хийж ажиллаж байна. За тээврийн цагдаагийн албанаас жилбэр бол календарчин төлөвлөгөө гарган баталдаг байгаа. Тээврийн хэрэгслийн техникийн бүрэн бүтэн байдал, ачаа тээвэрлэлт, хурд гэсэн жилийн хугацаанд календарчин төлөвлөгөө гаргаж улсын хэмжээнд нэгдсэн болон хэсэгчсээр хэмжээ зохион байгуулдаг. За сая календарчин төлөвлөгөөний дагуу гэрэлтүүлэх хэрэгсэл нэгдсэн арга хэмжээ маань улаан аймаг нутгийн төсөвт маань зохион байгуулагдсан. За түүний дараагийн төлөвлөгөөний дагуу бол 2018 оны 3 дугаар сарын 7-оноос эхэлнэ. Улсын хэмжээнд бол хурд сэдвт нэгдсэн арга хэмжээг одоо зохион байгуулна. Ажиллаж байна. Угаар хэмжээний хүрээнд бас улс орон цагдаагийн газрын замын цагдаагийн тасгаас салбар төлөвлөгөө гаргаад хурд нэгдсэн арга хэмжээний хүрээнд гудамж замд хяналт шалгалтыг зохион байгуулна ажиллаж байна. За хурд нэгдсэн арга хэмжээний хүрээнд юу жолооч нар юун дээр анхаарах вэ гэхээр одоо тээврийн хэрэгслийн хурдыг замын хөдөлгөөний дүрмд заасна тогтоосон хэмжээнд хэтрүүлж явж байгаа хэсэгт хяналт тавьж ажиллаж байна. Тухайлбал сургууль орчмын бусад жолооч маань замын хөдөлгөөний дүрмд зааснаар 20 км/цагийн хурдтай явах ёстой. Суурингийн доторх замд бол 60 км/цагийн хурдтай, хорооллын доторх хөдөлгөөнд бол 20 км/цагийн хурдтай явах ёстой. Суурингийн гаднах зам бол 60-80 км/цагийн хурдтай явах ёстой байдаг. Замын хөдөлгөөний дүрмээрээ. Тиймээс бол тээврийн цагдаагийн албанаас замын цагдаагийн тасгад болгосон хурд хэмжигчийг бол бас замын цагдаагийн тасгийн албаагч нар бол Улаангум сумын нутаг дэвсгэрт за сургууль орчмын бүс хорооллын доторх хөдөлгөөнүүд бол болон суурингийн гаднах замууд бол хяналт шалгалтанд ажиллаж байгаа. Жолооч нар маань замын хөдөлгөөнд оролцохдоо тухайн тээврийн хэрэгслийн хурдыг замын хөдөлгөөний дүрмд заасныхаа дагуу хөдөлгөөндөө анхаарал болгоомжтой хурдаа тохируулж явахыг анхааруулж хэлмээр байна. За мөн бас жолооч нартай анхаарал болгосон цэргийн баяр болж байгаа тоолууд бол бас гадуур бол бас хөдөлгөөний лидгүй нэмэгдэж байна. За согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодох зөрчил маань тасан зогсоогдох байна. Тухайлбал өчигдрөөрөө согтуурлах хүнээ зүйл хэрэгслүүдийн тээврийн хэрэгсэл жолоодсон 3 зөрчил өртөгдсөн байгаа. Иймээс бас замын цагдаагийн тасгийн албаагч нар маань шөнийн цагаар уртасгсан цагаар гудамж замд хяналт шалгалтанд ажиллаж бас гарч улжгүй зам тээврийн осол гэрээс уртсан сэргийлэх үндсэн чиг үүрэгтэйгээр ажиллаж байгаа. Хурд нэгдсэн арга хэмжээ хэлснээс хойш нийт 8 зөрчлийг илрүүлэн холбогдох арга хэмжээг авч ажилласан байна. Мөн түнчлэн согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодох зөрчил буурахгүй байгаа гэдгийг албаныхан хэлж байна. Тиймээс удахгүй цэргийн баяр тохион энэ үеэр ялангуяа эрчүүд маань согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодохгүй байх. Арх согтуурлын дуусан үедээ жолоочоо өөр хүнд шилжүүлэхийг замын цагдаагийн тасгаас анхааруулан сэрэмжлүүлж байна. Дараагийн мэдээ 2019 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн татврын алба бүхэлдээ татврын удирдлагын нэгдсэн систем хэмээх програмд холбогдож байна. Ингэснээр татвар төлөгч хуулийн этгээд та заавал татврын байцаагчд хандлаггүйгээр татвараа төлөх татврын тайлангаа шивэх гэх мэтчлэн 23 үйлчлэгийг цахимаар авах боломж бүрдэж байгаа юм а. Татврын албад тус бүрт байгаа татврын мэдээллийн системийг татврын албаны нэгдсэн удирдлагын системд шилжүүлэх зорилго бүхий татврын удирдлагын нэгдсэн систем төсөл амжилттай хэрэгжиж байна. Татврын удирдлагын нэгдсэн систем хэмээх програмын хөгжүүлэлт хийгдэж дууссан байна. Үүнтэй холбоотойгоор татврын ерөнхий газрын сурагч багш нар манай аймагт ажиллаж бүх сумдын татврын байцаагч нар болон аймгийн татврын хэлтсийн байцаагч нарт шинэ програмыг хэрхэн ашиглах талаарх сургалтыг зохион байгууллаа. Энэхүү сургалтанд 42 байцаагч хамрагдаж байна.
2019 оны 1 сарын 1-ээс татврын алба бүхэлдээ татврын удирдлагын нэгжийн систем хэмээх програмд холбогдож байгаа. За энэ програмын одоо хөгжүүлэлт хийгдээд өнөөдөр манай аймаг дээр сурагч багш нар ирээд одоо сургалтын хичээлүүд орж байгаа. За татврын удирдлагын нэгдсэн системд холбогдсноор татврын 23 нэр төрөл маань бүгд нэг системд холбогдож нэг програмтай болох юм гол үйлчилгээ байна. Хоёрдугаарт одоо татвар төлөгчд маань заавал татврын одоо байгууллага гэхгүйгээр e-tax гэмэх манай захимаар ороод бүх үйлчилгээгээ үзүүлдэг, татвараа төлдөг, банкнаас нэхэмжил суурилсанд төлбөрөө хийгддэг. Заавал одоо байцаагчтай харьцаж төлбөр төлнө гэсэн ойлголт бас байхгүй болж байгаа шүүд. Банкнаас нэхэмжлээ аваад төлбөрөө төлдөг. Мессеж мөн татвар төлөгчдөд мессежүүд хүргэдэг. Мөн нэхэмжлэх төлбөрийн даалгавар хэвлэдэг ийм дараа шатараалтай болж байгаамаа. За энэ сургалтанд бол манай аймгийн сумын байцаагч нар бүгд оролцож байна. Мөн аймгийн төвийн байцаагч нар нийт 42 хүн сургалтанд оролцож байна. Төслийг хэрэгжүүлснээр татврын албаны бүх төрлийн мэдээлэл улсын хэмжээнд нэгдсэн байдлаар нэг цаг хугацаанд гарах, татврын үйл ажиллагааны менежмент сайжрах, бүх шатны албадын байцаагчид адил түвшний хэрэглээний системд шилжих, тэдний ажлыг хянах, дүгнэх, системийн шийдлэр мэдээлэл харилцан солилцох, татвар төлөгчийн үйл ажиллагаанд захим үйлчилгээг нэвтрүүлэх, өөрсдийн мэдээллийг харах, хянах боломжтой болох юм а.